цөөхүүлэх нь энэ хүмүүсийн хийсэн үйлдэл холбогдлол олон. Тэм учраас энэ дээр бид нар хин нэг итгэдэг гүтгэх доромжлох ийм агуулга агуулахгүй үднээс баримт нотлогоотой эхний ээлж нь 36 лицензийг сэргээсэн нэр бүхий 22 шүүхтэй холбогдох асуудал түүний тэдгэрийн хөрөнгө орлогын мэдүүлэг хөдөлгөөнийг л шалгаж өгөөч. Тэгээ нэг зүйлийг яриад байгаа. Хоом дээр ерөөсө хөрөнгө нь бага байна гэд. Ер нь бол эцсийн дүндээ хулгай хийсэн хүн тулгаас юм аа гэрте авчирч тавьдгүй ш. Өмнөх хууль бусаар хөрөнгөцсөн гэж шүүхэн шийдвэр гаргуулсан ганц өхийн эргүүд аа ахтүсийнхээ нэр дээр хөрөнгүүдэд байлгсан гэдэг. Дээр нь манай олон нийт анхаарлаа хандуулаач. Манай шүүгчнэр ихэнх нь энэ туулгал ойр эрээр гардны орчимд амьдарч байгаа. Би тэр хөрөнгө орлогын мэдүүлгүүдийг харахад ихэнх нь тэрнийг дурдаагүй байналаа. Эсвэл зарим нэг нэр бүхий хүмүүс шиг дандаа түрээсийн орон сууцнд амьдраад байгаа мó. Энийг нэг талтан тэр хамт оршин сууж байгаа шүүгч оршин суугчид бас мэдээлэл бидэнд ирүүлээч. Эрээр гардны орон сууц бол ихэвчлэн тэр бомд өргөнөөс дээш үнэтэй ийм орон сууцуд байдаг. 3 сая төгрөгийн цалинтай манай шүүгч нар огт цалингаа өргөхгүй барихгүй ингээд яхад нэг 30-40 жил цуглуулж ийж ямар ч мөнгө өргөхгүй гэж энэ эрээр гардны орон сууц авна шүү. Энэ бол зүгээр ингийн арифметик шүү. Төлбөрөө төлөө. За дээр нь бусад ийм алт малтмын тухай хууль заасан үндслүүдэр цуцлагдсан лицензүүдийг дандаа буцаад сэргээсэн. Сэргээхдээ ихэвчлэн бидний мэдэгдлийг бид нар гардаж аваагүй гэдэг үндслээр сэргээж. Уг нь ашигт малтмын лиценз эзэмшигч олгогч хоёрын хооронд гэрээ хийгээд тэр гэрээн дээр дурдсан хаягаар нь бүгдийн ашигт малтмын ерөнхий газар хөргүүлсэн байдаг. Гэтэл энэ тайлбар гаргагчид юу гэдгүү гэхээр би Сингапурт 3 жил болоод амьдраад ирсэн хооронд лиценз цуцлагдсан байжээ. Ийм учраас сэргээж өгөхөөр өө тийм үү мэдэгдэх боломж мэдэгдлийг энэ хүн гардаж аваагүй байна гэдэг үндслээр ихэнх лицензүүдийг сэргээсэн.